Сайн уу? За, өнөөдөр би цүнхэд танилцуулна. За, миний цүнхэн дотор байгаа юу юу байгаа гарцгаа, let's go. Энэ 2 жил болцоо, одоо 3 жил болох чинь яана хөвшөрсөн байж таа. За, за, миний цүнх ингэж онгоод юм. Амархан багаз. Эхнийх нь жижигээр танилцуулъя. Эхний юм бол миний ураа селфидэг. Одоо нодны селфидэг би танд танилцуулъя. Жижиг. Сарын би манай дүүгийн селфидгийг хэрэгэлцэх юм аа. Бүээ. Хоол идэхийн өмнө гараа ариутгадаг штеп. Гараа. Энэ ингээ миний монгол хэлний дэвтэр байна. Одоо математик. Энэ манай математикийн дэвтэр. Энэ миний энэ монгол хэлний дэвтэр. Энэ миний монгол ёс муучлалын дэвтэр. Энэ үний дэвтэр нь дууссан ингээ гэдэг. Энэ бол шинэ дэвтэр. Шинэ дэвтэр амар их хэрэгэлдэг юм. Наа ингээ хүүхдүүд шинэ дэвтэр байхгүй гэхээр би өгдөг. Би дөрвөн шинэ дэвтэртэй. За, энэ ингээ дуусчлаа, одоо томроо. За, энэ миний хоёр монгол хэлний математик холимог номнууд байна. Миний пенал, тэгээд миний өнгийн андаа. Тэгээд би завсарлагаанаар ийм Black Thunder иддэг. Аяа бас найзуудаа анд өвдөн штт. Би ингээ хичээл дундаа нойрмоглоо амар сонирн болдог болохоор би энэ Black Thunder иддэг. Тэгээл гой сэргээл хичээл хийгээл гой ялчдаг. Энэ бол завсарлагааны амт. За, би бас усны сав тагаад, миний усны самаар тэнд байна. Гэхдээ би усны саваа ашигладаг. За, миний цүнх маань ингээ болтой, одоо нэг юм байгаа. Нарта миний цүнхний хосог байлгүй яах вэ? Манай нүүний нэг манай ээж хамаатны нүүний юм, хамаатны их чинь ийм юм өгсөн. За, ингээ болцоо, одоо бүгдээрээ миний дэвтрийг үзэх үү. За, одоо би та нарт математикийн дэвтрээ үзүүлье. Би ер нь бол зэгцтэй хийхийг хичээдэг. За, явна. Энэ одоо ийм хүүтэн тэгээс ийм боломж нь. Тэгээд Миний 15 бодлоо. Үйлдэл. Тэг бүгд ингэ. Би ер нь 5 хушуунаас өөр тамга авч үзээгүй. Дандаа л онц авдаг дөө. Багш миний онцын онцыг маань 5 хушуугаар тэмдэглэж шээ. Одоо монгол хэлний. Ингээл гоёод юу гэсэн байхгүй. За, энэ нэг иймэрхүү л байна. Би 6 сард хичээл хийгээд дуусгаа. Тэгээд 7 сард гоё зугаалгаа. Тэгээд 8 сард хичээлдээ явхад бэлнэ. За, хичээл хийцгээе. Хичээл хийхээс өмнө хэдүүлээ. Black Panther. Энийг идэхээр уяг. За, энэ дээрээс нь амар гоё шатыг мэдэн шүү дээ.